За ярилцсан хөтөлбөр үргэлжлүүлж байгаа үзэгчдээ манай дараагийн зочин хүнсүүдэд чухал хөнгөөл төрийн сайд улаан танд өглөөний мэнд төргий. За баярлалаа өглөөний мэнд төргий. За анхаарал татсан сэдв бол яалтч хүрийн хаврын одоо ноолуур байна тийм ээ малчтай үед хүлээж байгаа улсын хурлын төвшөнд ч гэсэн бас өчтөр анхаарал татаж нэлээдх одоо асуулга шүүмж ингэж өрнүүллээ. Тэгэхээр одоо үеиг ноолуур самдаг малчтын тэр одоо хаврын нэг орлого бүрдүүлдэг тэр ажил маань эхэлчээд явж гин үе ямар хөвтэй явж гин вэ? Тий, ер нь ноолуурын асуудал өчигдөр их хурл дээр бас нилээн улс уртаа яригцэлтэй. Энэ үл яах аргагүй одоо анхаарал татаж тал талаас нь нухацтай сайн ярьж хамгийн зөв арга замыг олох ёстой асуудал мөнөөс юм. Тэгээ ер нь манай улс чинь стратегийн бүтээгдэхүүн гэж хоёрхан бүтээгдэхүүнийг одоо өөр төрийн бодлогоор хуулиар тодорхойлсон юм шүү дээ. Энийн нэг нь бол одоо жишээ байж бол нэг нь бол одоо ноолуур байна. Тийм учраас одоо ноолуурын одоо үн ханшийн байдал ямар байхаас Монгол улсын эдийн засгийн чадах төдийгүй одоо ноолуур үйлдвэрлэж байгаа малчдын маань одоо хажим дээр шууд хамаардаг. Ер нь малчдын жилийн одоо олж байгаа орлогын 40% нь ноолуураас олж байгаа гэсэн ийм судалгаа байдаг. Тийм учраас одоо засгийн газар бол энэ ноолуурын үн ханшийг одоо тогтвортой байлгах малчдынхаа орлогыг одоо унахчихгүй байхаас судал дээр онцгой анхаарч байна. Ингээд энэ жил бол бодлогоор зориуд одоо хоёр туйлт зэрлэг дэвшүүл засгийн газар ажиллаж байгаа юм л да. Нэгдүгээр нь бол одоо ноолуурынхаа тодорхой хэсгийг нь хөрөнгө мөнгө одоо зарцуулаад одоо дотоодоо бэлдээ. Өөрөөр хэлбэл өөрийн дотоодын үндэсний үйлдвэрүүдийн хүчин чадалд хүрэлцүү хэмжээний ноолуур буюу 30,000 тонн ноолуурыг дотоодоо ямар ч хэрсэн бэлдээд авъя гэж. А нөгөө талдаа бол одоо малчтынхаа энэ хөдөлмөрийн үндэснийг унгахгүй тулд бас тодорхой хэмжээний өмнөх онуудын төвшин энэ жилийн дэлхийн зах зээлийн үнийн одоо хандлага. За тэгээ хамгийн гол нь манай одоо ноолуурын 90-95% худалдаж авдаг урд ор өршихөө одоо ноолууртаа өрсөлдөх тал чадвараа алдчихгүй байх энэ төвшөнд одоо ингэж үнийхээ одоо байдлыг тогтоох юмсан гэж ингэж дундаж үн одоо доод үнийг тогтоож аймаг болгоноор судалгаа хийж ажиллаж байгаа. Ингээд 300 тэрбум төгрөгийн хөнгөлтэй их үйлсүүрийг одоо хөгжлийн банкнаас шийдсэн. За энэгээр бол одоо 30,000 тонн одоо ноолуур авах зорилго тавьж байна. За энэ зээлийг бол мэдээж хэрэг одоо арилжааны банкны одоо шалгуур хангасан тэр үйлдвэрлэгчдэл одоо аван шүү дээ. Тэгээ өнөөдрийн байдлаар хүн сэтгэл ажихуйн хөнгөө үйлдвэрийн яамтай бол бодлогын гэрээ байгуулад ер нь бол одоо 10 гаруй ажихуйн нэгжүүд ноолуураа бэлдээд эхэлсэн байгаа. А ер нь одоо энэ зээлд хамрагдсан ноолуур бэлдэх гэсэн хүсэлтэд ирүүлсэн 20 гаруй ажихуйн нэгж байгаа. Өнөөдөр одоо арилжааны банк хөгжлийн банкын дээр бас одоо энэ зээл одоо авах шалгуур үзүүлэлтүүдэ хянуулж шалгуулж энэ одоо гэрээгээ хийх шатандаа явж байна. Ингээд ер нь ойрын үед одоо энэ зээл олох ажил бол одоо 7 хоног гэхэд үндсэндээ одоо дуусна гэж бид бодож байна. За ингээд ноолуур бэлтгэх ажил маань нэлээд ичмтэй одоо явагдана. За өнөөдрийн байдлаар ноолуур бэлтгэхээр одоо зээл аваад ажиллаа эхэлж байгаа ажхуй нэгжүүдийн байдлаас үзэх юм бол ер нь нэг 15-6 аймагаас ноолуур бэлтгэхээр ингээд одоо зээл аваад ингээд ноолууранд авал гарсан байгаа. Ер нь ноолуур одоо самнах ажил бол үндсэндээ зүүн талаас эхэлдэг. Ингээд өнөөдөр үл ер нь ноолуур самнах ажлаа дундаа ороо явж байгаа гэж хэлж болно. 5 сарын одоо дунд гэхэд бол ерөнхийдөө Монгол улсын нийт ноолуур бол одоо ингээд бэлтгэгдээд малчтынхаа одоо бүтээгдэхүүн болоод ингээд бэлтгэгдэнэ. Тэгээд энэ одоо ноолуур бэлтгэх ажлыг бол бас одоо цаг хугацаатай уралдаж одоо ингээд хийх үчиртэй. Ингээд энэ ажил бол одоо явагдаж байна. Өнөөдрийн байдлаар гэрээ байгуулчаад байгаа ажхуй нэгжүүдийн байдлаас харах юм бол нэг 2200 гаруй тонн ноолуурыг авах гэрээ байгуулагдаад байна. Цаана үлдэж байгаа дээр нь л одоо хүсэлтээ өгсөн мөн 10-аад ажихуй нэгж байна гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ маань бол одоо 7 хоногт ямар ч байсан төрийн бодлогоор одоо олгож байгаа зээлээ бол бид одоо бэлтгэн нийлүүлэгчтэй олгочихно. Тэгэхээр малчтын хувьд засгийн газраас нэг үн тогтоолоо шүү дээ 100,000 төгрөгөө гээд. Тэгэхээр малчтын хувьд энэ жил одоо миний ноолуурыг 100,000 төгрөгөөр худалдаж авах нэ өмнө нь одоо ямар үнэтэй байсан 100,000-аас доошооч байсан дээшээч байсан хамаагүй те ямар ч байсан 100,000 төгрөгөөр авах нэ хэрвээ тэрнээс бага үед байсан бол 100-аа хүргээд одоо ноолуураа зарчих юмсан ч гэдэм юм уу те тийм нэг хүлээлт байгаад байна л да. Та малчтад мэдээлэл өгөөч яг яах ёстой вэ одоо? За ер нь бол одоо ноолуурын дундаж үнийг бид нар тооцоонд авснаа бол зарсан шүү дээ 100,000 төгрөг гэж. За тэгээд аймаг болгоноор л одоо ноолуурыг доод үнийг тогтоож өгсөн. Доод үнийг тийм ээ. Иннээс доош борлуулвал малчид одоо алдагдлаар орноо гэдэг одоо тэр үнийг тогтоосон. Тэгэхээр ноолуур гэдэг бол одоо бүгдээр нэг үнэтэй байх бүтээгдэхүүн биш л дээ. Энэ чинь одоо
бэлтгэсэн хугацаанаас хамаарна. Хоёрдугаарт нь одоо ноолоорынхаа чанараас хамаарна. Яманыхаа үйлдрээс хамаарна. Цаг хугацаанаас хамаарна. Иннээс болоод бол одоо аймаг болгоноор бүс болгоноор ялгаатай үүнд байдаг. Ер нь өмнөх жилүүдэд ч ингэж ирсэн. Тэгэхээр бид нэр энэ байдлыг харгалзан үзээд аймаг болгонд одоо доод үнийг бол одоо баримжаа үнийг зарлсан. Тий. За энэ бүгдийг дундчлах юм бол одоо дундж үн гарна шүү дээ. За дундж үнийн төвшнгээр ингээд аваад үсэх юм бол одоо манай 100 сая төгрөгийн үн байна гэж дундчаар. Өнөөдөр одоо бидний ноолуурын 90-95% одоо худалдан авдаг хятад улсын ноолуур бол одоо дундж үн хамгийн бага одоо ханштай байгаа мужид гэхэд 140 мянгаас дээш байна. За дэлхийн зах зээл дээр одоо байгаа үнийг үзэх юм бол шөө өндөр байгаа. Гэхдээ энэ жилийн одоо энэ коронавирусын тархалтай холбоотой үйл төрлүүдийн үйл ажиллагаа сулрч байгаа тодорхой хугацааны хүлээлт бий болж байгаа энэ байдлыг харгалзан үзээд бид л өмнөх жилийн хүрсэн төвшнөөс 30-40% одоо нөөцтэйгээр одоо энэ тооцооныхаа одоо үн ханшуудыг бол тооцож байгаа. Тийм мэдээж одоо зээл олох гэж байгаа. Улсаас тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулах гэж байгаа учраас одоо тооцоог нарийвчилж хийх ёстой шүү дээ. Гэчнээ тооноолор байх юм, хэдийг нь бэлтгэх юм, хэдэн төгрөг өгөх юм, дундаж ямар үн ханшаар тооцох юм. Энэ бүгдийг тооцож ийж энэ бүхэн чинь бол одоо гарна шүү дээ. Тийм учраас одоо бүх одоо ноолорыг л 100 мянгаар аавна гэсэн ойлголт биш. Шалгуур нь чанар уу? Шалгуур нь чанар. За. Нэгдүгээр. Хоёрдугаар цаг хугацаа. За зүүн аймагуудын ноолор одоо гэх юм бол жилдээ нэг одоо 1000 гаруй тонн ноолор гардаг. Дорно Тинтин Скватрын аймагаас. Энэ бол 3 сарын 10-аас эхлээд бэлтгэгддэг. Маш сайн чанарын чанартай. Хог хаягдал багтай. Дээрээс нь хялгасны агуулмж багтай. Тэгээд одоо нөгөө ноолор микрон гэдэг тэр нь илүү сайн үзүүлэлттэй ноолор. За ингээд одоо тэрнээс хойш гарч байгаа ноолорууд нь бол одоо юу гэдэг одоо 5 сард самж байгаа ноолор бол энэ чинь цаг хугацаа нилээд ороо байна. Салхи шуурга эхэлсэн байна. Ийм учраас одоо механик бохирдол ихтэй. За дээрээс нь одоо яманыхаа үйлдрээс хамаарат шалгасны агуулмж өндөртэй. Иннээсээ шалтгаалаад 1 одоо килограмм түүхийн ноолуураас авах цэвэр бүтээгдэхүүний хэмжээ нь эрс ялгаатай. Зүү аймагуудын ноолуур ихэд одоо 1 кг ноолуураас одоо 650 грамм одоо юм цэвэр бүтээгдэхүүн гарч яхад баруун аймагын ноолуураас бол одоо 500 хүрхтэйг үтэ гарах жишээтэй. Тэгэхээр иннээсээ хамаарна. Дээрээс нь ноолуурын олон одоо тийм техникийн дарын үзүүлэлтүүд байна. Иннээсээ шалтгаалаад одоо энэ бүс аймаг болгоноороо энэ ноолуурын одоо чанар ялгаатай тэрнтэйгээ дагаад одоо үнэ бас ялгууртай. За засгийн газраас 300 тэрбум гэдэг ийм тоог одоо 300 тэрбум төгрөгөөр ноолуур худалдаж авах үйл ажиллагааг зарцуулна гэж байгаа шүү дээ. Энэ бол нийт одоо түүхийн ноолуурын 30% авах хэмжээ гэж байгаа. Тэгэхээр үлдсэн 70% маань одоо яг зацлэхээ зарчмаар явна гэсэн үг үү? Энд одоо ямар бодлого байх вэ? Нөө мэдээж хэрэг ер нь бол одоо ноолуурыг бол зах зээлийн одоо эрэлт хэрэгцээний одоо үндсэн дээр ноолуурынхаа үн тогтож ирсэн шүү дээ. Нодин жил бол харьцангуй хөндлөнгийн нөлөөлөл бага байсан учраас дэлхийн зах зээлийнхээ эрэлт хэрэгцээтэй одоо уялдаад ноолуурын ханшуул 140 мянгаар эхлээд за ингээ баруун талдаа бол одоо 65 мянгаар дуусч ирсэн. Ингээ дунджлаад энэ бол одоо 110 мянган төгрөгийн ноолуурын үн гарч ирсэн. За энэ жилийн хувьд бол одоо энэ нөхцөл байдлаас шалтгаалаад ноолуурын худалдаа маань одоо 105.10-аас эхэлж штэ. За ингээ баруун талдаа бол мэдээж тодорхой хэмжээ буурч тогтоогдно, тийм ээ. Тэгээ энэс шалтгаалаад энэ жилийн зах зээл дээр бол бас тодорхой хэмжээнд төр оролцоо зохицуулах нь зүйтэй маа гэдэг үднэс одоо засгийн газар шийдвэр гаргаж ингээд их үсвэр тодорхой хэмжээнд шийдэж байгаа юм. Тэр энэ их үсвэр ямар их үсвэр гэхээр төсвийн их үсвэр биш шүү дээ. Төсөв дээр юм мөнгө байхгүй. Тийм ээ, ийм боломж байхгүй. Төсөвт бол өнөөдөр төсөв маань маш хүнд байгаа. За энэ их үсвэрийг бол хөгжлийн банкны зээлийн их үсвэрээс бид нэр гаргаж байгаа. Хөгжлийн банкны зээлийн их үсвэрийг арилжааны банкар дамжуулаад журам дүрмийнхээ дагуу ингээл бэлтгэн нийлүүлэгчтэй олгоно. Урд жилүүдэд бол нэг аж ахуйн нэг одоо зээл авлаа гэхэд хөгжлийн банкнаас бол одоо 10-аас 12% хүүтэй зээл авчихсан. Энэ жил бол одоо зээл бэлтгэн нийлүүлэгчтэй очих зээлийн хүүг бол одоо 3% хэтрүүлэхгүй гэж байгаа. За үлдэж байгаа одоо 12-аас 3% хоорондын зөрүүг бол засгийн газар хариуцъя. Төсвөөсөө одоо хариуцъя. Бага одоо энэ батлагдсан төсөв дотроо одоо зохицуулт хийя гэдэг үднэс одоо ийм хөнгөлт өгч байгаа. Тэгэхээр нодин жил юу гэдгийг одоо 110 одоо 2% хүүтэй одоо 12% хүүтэй зээл аваад аж ахуйн нэгжүүд маань ноолоор бэлтжсэн бол энэ жил
одоо 3% хөтөл бэлтгэн нь штэ. Тэ. Ингээд одоо бас хүн дээр бол тодорхой хэмжээний одоо дэмжлэг үзүүл төрцөг ачаалаас нь бас үүрлцэж байгаа. Аа. За та дэмжлэг үзүүлж байна гэлээ. Тэгэхээр би ингэж асуух гэж байна л да. Дунджаар за ер нь 100 одоо 1000 төгрөгөөр авсан 1 кг ноолуураар бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд энэ бол үйлдвэрлэгчдэд эрсдэл учруулах уу? Яа гэвэл дэлхийн зах зээл дээр өнөөдөр бас тийм тооцоолшгүй те давагдшгүй хүчин зүйл бий болчиход байна шүү дээ. Ирээдүгээ төсөөлөхөд одоо бас хэцүү болчиход байгаа тийм ээ. Тэгэхээр манай ноолуурын салбарын ялангуяа эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн эрсдлийг яаж тооцож байна вэ? Энэ бол одоо өртөг зардлынхаа тооцоон дээр сүнслэнэ л дээ. За. Тий. Тэгэхээр энэ жилийн бий болсон нөхцөл байдлаа харгалзан үзээд бид бол бас өөрийн өртгийн калькулаас тооцоонуудыг бол янз бүрээр хийж үзэж байгаа. Тэр чинь хувилбар хувилбараар хийн штэ. 120 та байвал ямар байх вэ? 110 та байвал хэд болох вэ? 100 та байвал хэд байх вэ? Түүхий эдээ 90,000 та авбал эцсийн бүтээгдэхүүн хэд болох вэ? Энэ бүх тооцоонуудыг бол хийж үзээд ингээд 100,000 төгрөгөөр түүхий даваад хийхэд өртөг зардал ямар байх нь вэ гэдгийг бидэл наривчлан тооцож үзсэн байгаа. За ингээд одоо түүхийн долларыг 100,000 авлаа. За ингээд гарц нь одоо 60-65% байх нь тийм ээ. За ингээд самнаад одоо дараагийн шатанд одоо ороход бол 1 кг ноолуурн дээр 65% цэвэр бүтээгдэхүүн болоод дээрэс нь 30-40,000 төгрөгийн нэмэгдэл зардал гарна. Ингээд энийг оруулаад тооцоод үзэх юм бол одоо 1 кг самсан ноолуурын үнэ одоо юу гэдгийг 200,000 төгрөг болох нь. Тийм ээ. За энийг одоо ингээд хятадын зах зээл дээр байгаа самсан ноолуурт жишээд үзье. Тэгвэл хятадын ноолуур 300-400,000 төгрөг байна. За одоо дэлхийн зах зээлийн одоо үн ханшиг тодорхойлдог Schneider Group-ийн одоо энэ мэдээлэлээс аваад үзэх юм бол 1 кг самсан ноолуурын үн өнөөдөр $90 байна. Гэхдээ Schneider Group бол одоо нийт ноолуур, үүнээс Ираны ноолуур, Хятадын ноолуур, Монголын ноолуур гэж бүр нарийвчилж гаргадаг. Өнөөдрийн одоо хамгийн сүүлд зарласан ханшаар одоо 1 кг самсан ноолуурын үн $92 байна. За ийм байхад бид нэр одоо ингэж бас хамаагүй одоо үн тогтоож болохгүй. А манайхан бас дотроо жоохон судалгаа муутай, зохицуулт муутай ажилласнаас зарим аж ахуй нэгжүүд одоо 1 кг самсан ноолуурыг одоо 50 хэдхэн доллараар зарах гэрээ хийсэн тохиолдол байна. Тэгэхээр зэрэг бол одоо судалгаа тооцоо муутай хандвал одоо цаанаа бас ийм одоо алдагдалт орох нь биш үү? Тий. Тийм учраас бид энэ бүгдийг ингээд шат шатанд нь тооцож үзээд за би сая бол одоо хоёр дахь шат буюу самсан ноолуурын төвшин харьцууллаа тийм ээ. Дараа нь одоо ингээд сүлжмэл болгоод бүтээгдэхүүн болгоод гаргахад 1 кг одоо ноолуураар хийж байгаа бүтээгдэхүүнээс 60-65 долларын ашигтай байх. Тийм одоо нөөцтэйгээр одоо би тооцоогоо хийсэн баг чи. Тэгэхээр энэ хувилбар болгон дээр, шат болгон дээр энэ хүчин зүйлүүдийг бас бид нэр одоо тооцож гаргаж байгаа. Гэхдээ яг онон гэж бол баталж бол одоо би чадахгүй шүү дээ. Тийм ээ. А гэхдээ энэ багцаа баримжаа бол одоо энэ дэлхийн нийтийнхээ хандлагыг бас харах ёстой. Манайхаа өнөөдөр дэлхийн зах зээлийн үн одоо унна гэсэн болгоомжтой бай. Унах нь унах байх. Мэдээж хэрэг бид нэг 20-30% уналттай тооцож чий, тийм ээ. Тэр маа жоохон хэд байх вэ гэдгийг бол амьдрал харуулах байх. А яг өнөөдрийн байдлаар бол одоо энэ хэмжээнд л байна. Их хол бити зэрэгсэл гэд найдаж байгаа. Гэхдээ ерөөхдөө ирээдүг бас өдөргөөр төсөөлж байна тийм ээ. А ер нь бол одоо цаашдаа дэлхийн зах зээл дээр экспорт бол бүтээгдэхүүний хэрэгцээ бол бий өснө гэж харж байгаа. За. Ягаад гэвэл эн чинь бүх улс орнууд өнөөдөр яаж коронавирусын энэ тархалтын нөлөөлнөөс эдийн засгаа сэргийх үү гэдэг арга хэмжээ авчихсан шүү дээ. Ингээд үйлдвэрлэхээ салбаруудыг дэмжиж чинь хөнгөлөлттэй хүүтэй зээл өгч чинь бид бас одоо манай гол түншийн нэг гэж яригдаг Итали улсыг судалж үтсэн. Тэгэхэд Итали улс бол одоо бас энэ үйлдвэрүүдэд хөнгөлөлттэй зээл өгөөд энэ үйлдвэрлэлийн салбараа сэргийхэд бас анхаарт дэмжиж байгаа юм байлээ. Тэгээ яг одоо 6 сар 7 сар сэргийчдгүү мөхөд одоо 8-9 сараас бол энэ байдал бас нааштай өөрчлөгдөнө гэж бодож байгаа. Тэр болтол бид түүхийн ноолуураа боловсруулалт хийгээд угаагаад, самдаа тэлгсэн нарилгаад утас болгоод бэлтдсэн байвал одоо тэнд үйлдвэрлэл сэргэхэд бэлэн бүтээгдэхүүнээ зарах бололцоотой бас цаг хугацааны хувьд уйлдах юм болов уу гэсэн бас ийм одоо төсөөлөл бидэнд байна. Ноолуурын салбарт 150 орчим тэрбум төгрөгийн өр байна гэдэг ийм мэдээлэл
ярагдах шиг болсон. Улсын хурлын чуулганы үеэр. За тэгэхээр ерөөхдөө дахиад бас хөгжлийн банк болоод тодорхой хэмжээний хүүтэй зээлнүүд ингээд бас аж ахуйн нэгжүүд мань авч эхлэх нь байна шүү дээ. Эрсдлийг аж ахуйн нэгжүүд яаж үүрч гарах болоо? За. Тэгэхээр ер нь Монгол улсын төр засаг бол ноол ууранд онцгой анхаарч байгаа л да. Ялангуяа одоо өнөөгийн засгийн газар, хөрөлсгийн засгийн газар бол одоо энэ ноол ууранд онцгой анхаарч, ноол уур гэдэг бие даасан хөтөлбөр гаргаж энэ салбарын үйл ажиллагааг сэргээхэд их их анхаарч байгаа. Ингээд 16 оноос хойш гэтэл өнөөдрийг хүртэл одоо 390 гаруй сая одоо тэрбум төгрөгийн зээлийг энэ ноол уурын салбарт өгсөн байна. Үйлдвэрлэгчдийн өсөлтийн дагуу. Харамсалтай нь үнийн маань 160 орчим нь өнөөдөр өөр болсон төлөгдөж чадаагүй байна. Тэгэхээр одоо тодорхой хэмжээний одоо үйлдвэрөө данул эдийн засаг санхүүгийн маш хүнд байдалд байгаа нь бол яа харахгүй үнэн байна. Тийм ээ. За ийм учраас энэ жилийн энэ зээлийг эрсдэл гаргахгүй тулд бид нэр одоо арилжааны банк болоод хөгжлийн банкны шалгуур хангасан тэр аж ахуйн нэгжүүдэд өгч байгаа. Нөгөө найдваргүй өр зээлтэй улсуудад бол зээл очихгүй. Ний нөгөө ярихад. Тэ мэ? Дахин дээрээс нь нэмж зээл өгөөд улам хөндрүүлэх болцоо байхгүй. Нөгөө талдаа одоо тэртээ тэргүй хөрөлцөхгүй байгаа энэ зээлээ эрсдэлтэй одоо зээлдэгчд өгчвөл бас одоо эцсийн зорилготой хөрөхгүй. Тийм учраас одоо энэ зээл авч байгаа аж ахуйн нэгжүүд бол банкны одоо шалгуурыг хангасан эрсдэл гаргахгүй. Одоо энэ үйл ажиллагааныхаа эрслийг өөрөө бүрэн хариуцах одоо ийм тооцоо судалгаан дээрээ бодлогын гэрээ хийж тохироод авч байгаа аж ахуйн нэгжүүд энийг би эрсдэлд орно гэж үзэхгүй байна. За танд баярлалаа. За тэгэхээр ноол уурын салбартай холбоотой бол нэгдүгээрт малчид бүх малчид одоо ноол уурын гүргөр зарна гэдэг ойлголт бол байхгүй байна. За түүнээс арай биш юм байна. Тий, арай биш. За чанарын болоод цаг хугацааны гээд олон шалгуурууд байгаа юм байна. За аж ахуйн нэгжүүд дээр бас тодорхой хэмжээний зохион байгуулалтад орж одоо энэ үйл ажиллагаанд оролцох нь байна шүү дээ. За гээд үзэгчтэй бид өнөөдөр ярилцсан нэвтрүүлэгтэй хүнсүүдэд хөнгөө өдрөө сайд улааныг